Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Та хийж чадхаасаа ч илүү хийж чадна. Тийм болохоор та энгийн нэгэн эсвэл өдөрдөгч байхад ялгаа байхгүй. Ямар ч хамаа байхгүй. Гэхдээ хамаатай зүйл бас байна. Тэр нь би бурхан надаар юу хийлгэхийг хүсэж байна. Түүнийг хийнэ гэж хэлэх юм. Би өнөөдрийн хичээлээ ирэх чөлөөгөө олж авах гэж нэрлэсэн. Тэгэхээр эхлээд би танаас та хэний амьдралаар амьдарч байна вэ гэж асуумаар байна. Би өнөөдөр удаанаар заах болно. Би таныг юу болоод өнгөрснийг ч анзаарахгүй. Тийм хурднаар заагаад өнгөрөхийг хүсэхгүй байна. Танд бодох цаг гаргамаар байна. Та хэний амьдралаар амьдарч байна вэ? Та бурхны танд өгсөн тэр амьдралаар амьдарч байна уу? Хэрвээ та бурхны хүссэн амьдралаар амьдруул аз жаргалтай байх болно гэдэгт би итгэдэг. Бурхан бидэнд утгагүй амьдрал хийлээч өгдөггүй. Утгагүй амьдралтай гэмтээ нэгэн байж боловч харин утгагүй амьдралтай хариу нэгэн гэж байхгүй юм. Гэтэл маш олон аз жаргалгүй, баяр хөөргүй Христэд итгэгчид байдаг. Ийм байгаагийнх нэг шалтгаан нь тэд ариун сүнсээр амьдралаа удирдуулахыг зөвшөөрдөггүй. Учир нь бурхны хүссэн зүйлийг хийхээс илүүтэйгээр бусад хүмүүст хүлээн зөвшөөрөгдөхийн тулд амьдрдгаас тэр юм. Тиймээс би та бүгдийг энэ амралтын өдрүүдээр итгэлийн алхам хийгээд бурхан минь ээ, би таныг дагахыг хүсэж байна. Би ариун сүнсээр удирдуулмаар байна гэж хэлээсэй гэж хүсэж байна. Бурхан таныг олон жил тулдаж байгаа газраас тань гаргаж авах нэгэн юм. Та надтай хамт байна уу? Хүн бүр ийм биш байх л та. Өөрчлөлтийг амьдралдаа авчирхад хүн бүр өөр байдаг. Тэгэхээр та магадгүй хүссэн амьдралаараа амьдралчин гайхалтай байгаа болохоор ямар нэг өөрчлөлт хэрэггүй байж болно. Тэгвэл бидний төлөө залбирах л үлдэж байх шиг байна да. Хэн илүү сайхан амьдралтай болмоор байна уу? Хэрв танд өөрчлөх хүсэл байхгүй бол таны амьдрал өөрчлөгдөхгүй. Та өөрөө өөрчлөгдөх хүсэлгүй бол амьдрал тань өөрчлөгдөхгүй. Дарамт зөвхөн энэ дэлхий дээр л байдаг зүйл биш юм. Чуулганд бас дарамт байдаг. Та явмааргүй байсан ч 7 хоног залбирлын уулзалтанд очихоор дарамтлуулж байж болох юм. Таныг хүсээгүй нэг газар тань томилсон байж болох юм. Хэрвээ та ариун сүнсийг дагмаар байгаа бол энэ бурхны надаар хийлгэхийг хүссэн зүйл биш байна. Үгүй гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Хэрвээ та ариун сүнсний удирдамжийг дагмаар байгаа бол би танд нэг зүйлийг дахин хэлмээр байна. Юу гэхээр Есүс бидний төлөө амиа өгснөөр бид цоо шин амьдралтай болсон. Энэ нь хүн болгон биднийг оруулахыг хүсдэг хууль дүрм журмынхан доор амьдралтай биш юм. Хүмүүс олон зүйлд найддаг. Тэгээд танаас хүмүүс нэг л зүйлийг найдаж харах үед та хараагаа алдаж өөрөө юу хийхийг хүсэж байгаагаач мэдхээ болдог. Би амьдралдаа хайртай билүү? Бурхан надаар юу хийлгэхийг хүсэж байгаа юм бол доо. Би юу хийхийг хүсэж байна вэ? Мөн олон хүмүүс амьдралаа үзэн яддаг гэдгийг та мэдэх үү? Тэд зүгээр л өдөр өнгөрөөж твцсээр Бурхны мөнхийн улсад очих хүртлээр даваад л гарна гэж боддог. Мэдээж Бурхны мөнхийн улс энд байгаагаас хавьгүй дээр гэдгийг нь ойлгомжтой. Гэхдээ бид одоо байгаа амьдралдаа сэтгэл хангалуун байх хэрэгтэй гэж би боддог. Та нар бас бид амьдралдаа сэтгэл хангалуун байх хэрэгтэй гэж бодож байна уу? Энд өөрийгөө гээчихсэн юм шиг санагдаж байгаа хүн байна уу? Олон хүмүүс гараа өргөж байна. Энэ 7 хоногт
Таны хийх эхний зүйл тань өөртөө цаг гаргаж өөрийнхөө зүрх сэтгэлийг сонс. Тэгээд Бурханаас та надаар юу хэлэхийг хүсэж байна вэ гэж асуу. Тэр танаар юу хэлэхийг хүсэж байгаагаа хэлж зүрх сэтгэлийг тань хүслийг өгнө гэдэгт би найдаж байна. Таны хүсэл юу вэ гэдгийг та бас олж мэдэх нь чухал байх. Та үнэхээр юу хүсэж байна уу? Та хийний амьдралаар амьдарч байна уу? Та амьдрах ёстой амьдралаараа амьдарч байна уу? Эсвэл хинэгний хүссэн амьдралаар амьдарч байна уу? Таныг бусд хүмүүсээс өөр байх хэрэгтэй гэсэн шалгуур тавьбал та яах вэ? Би цэцэрлэгтээ улаан лойл тарьдаг байсан. Тэгэхэд том харах орхоо орж ирээд улаан лойлын маань нүхэлчихсэн. Тэгээд би хажууд айлын охинд манайх улаан лойл хурааж авахгүй юм шиг байна уу? Бүгд үгүй болсон. Хорхоо орж ирээд ийдсэн гэж хэлсэн. Тэгсэн тэр манайх зүгээр л байна да гэсэн. Тэгээд би Бурханд хандан би итгэлийн охин ч юм байна. Би улаан лойлын төлөө залбирч байна гэсэн. Та яагаад миний улаан лойлыг хорхоод идүүлээд байгаа юм бэ гэсэн. Тэр би чамайг улаан лойл тарь гэж хэлээгүй гэж хэлсэн. Бурхан намайг улаан лойл тарь гэж хэлээгүй болохоор Бурханд улаан лойлыг мань хамгаалах ямар ч хариуцлага байхгүй. Би Бурханы дуудлагыг сонсоод тэрнийг дагахаар шийдсэн. Ямар ч байсан би түүнд итгэж байсан. Тэгээд миний итгэж байгаа зүйл үнэхэр утгагүй зүйл байсан. Бурхан боломжтой зүйлийг биш харин хачин зүйлийг хийлгэхээр таныг дуудаж болно. Би хийж чадахгүй гэж хэлмээр зүйл байж болно. Танд гэж хэлэхэд. Хэрвээ Бурхан танаар хийлгэхээр өгсөн зүйл нь хийж чадхаар зүйл байвал энэ Бурхан хийлгэх гэсэн зүйл биш байж болно. Түүний танд өгөх зүйл дандаа түүнээс хамааралтай байж хийхээр та баг зэргийн айдстайгаар дотроо Бурхан минь ээ, та заахгүй бол би ч асуудал дуунах юм байна да гэж хэлэхээр тийм зүйлийг өгдөг. Амен. Бурхан биднийг өөртөө биш түүнд итгээсэй гэж хүсдэг. Би дахиад асууя. Та өөрийн гэсэн жижиг бүлгээс гарч өөрчлөгдөхийг хүсэж байна уу? Энэ юу гэсэн үг юм болоо гэж та бодож байна уу? Таны одоогийн байгаа жижиг бүлэг танаар Бурхан хийлгэх гэж байгаа зүйлийг хүлээж авахгүй байж магадгүй. Тэгвэл танд Бурхан шинэ бүлэг өгөх болно. Амен. Та бусдад таалагдахын тулд тэдний хүсэж байснаар амьдрахаа болж өөрийнхөө амьдрах. Энэ нь хүмүүсийн төлөө тэднийг баяртай болгох юу ч хийх хэрэггүй гэсэн үг шээ. Миний хийж байгаа бүх өөрийнхөө төлөө байж бусд хүмүүс юу гэж бодох нь огт хамаагүй гэж би бас хэлээгүй. Би таны амьдралдаа хийж байгаа зүйл юу вэ гэдгийг илүү том утгаар нь асуугаад байгаа юм шүү дээ. Та нарын дотор ажилдаа дургүй хүн байна уу? Тийм шүү. Намайг энэ талаар ярих үед хэдэн хүн суудлаасаа босч байна. Би танаас асуулт асууя. Нэг газар очиад ажиллаад тэр ажилдаа дуургүй. Үзэн яддаг байна гэдэг чи юу гэсэн үг вэ? Та магадгүй амьдрах хэрэгтэй шүү дээ гэж магадгүй. Гэхдээ би энтэй ч санал нийлэхгүй байна. Яагаад вэ гэж юу? Та амьдрахын тулд дургүй ажиллаа хийж байхаар дуртай ажиллаа хайгаад үзүүл яасыг. Би танд нэг зүйл хэлмээр байна. Та нарын заримд чинь өөрчлөлт хэрэгтэй. Зарим зүйл дээр өөрчлөгдөх хэрэгтэй. Та өөр зүйл хийхэд бэлэн биш байвал таны амьдрал өөрчлөгдөхгүй. Та бэлэн биш байвал буруу байдлаасаа гарч зөв зүйлийг олж чадахгүй. Цаасаа болоод хүмүүс хүссэн хувь заяанда хүрч чадахгүй эргэлцээр байгаа юм шүү дээ. Юунаас найдаг байна? Хэрв та өөрийгөө Христ дотор хинбэ гэдгийг мэдвэл, Бурхан танд хэр зэрэг хайртайг мэдвэл, та илүү заригтай болох болно. Яагаад гэвэл та хийж байгаа зүйлээсээ ч илүү гэдгээ ухаарна.
Хэрв та нэг зүйл хийх гээд Бурхан таныг удирдах байгаа гэдэгт итгэж байгаад хийх гэтэл болохгүй байх үед Бурхан хэлсэн гэж би бодсон гэж хэлэхэд их хэцүү байдаг. Гэхдээ үүндээ тийм биш ээ. Хэрэг болохгүй байвал дахиад өөр зүйлийг хийгээд үз. Та магадгүй өмнө нь унсан шиг унж магадгүй. Таныг нэг хүн шархлуулсан байхад та шархлуулсан тэр газараа байсаар үж болох юм. Тэгээд 5-10 жил өнгөрөхөд тэр шархлуулсан хүний үзий ядаж байсаар байна уу? Гэтэл таныг өөр газар гайхалтай амьдрал хүлээж байгаа шүү дээ. Би танд нэг зүйлийг хэлмээр байна. Та үнэхээр ариун сүнсний удирдамжийг дагмаар байвал эсвэл ариун сүнсний удирдамж гэж итгэж байвал урагшаа магадгүй заримдаа буруу байж хан мөргөнө. Би танд алдаа гаргаад Бурхныг хэрхэн сонсох талаар хэлж өгье. Алдаа хийгээд би цаг нь боллоо гэж бодоод зургтын газар очив. Та заримдаа зүрхэндээ нэг зүйл бодоод түүнийг хийх гэтэл цаг хугацаанд буруу байх үе байдаг шүү дээ. Амен. Харин одоо бол ирэх чөлөөг олж авах цаг нь болсон. Та амьдралдаа сэтгэл хангалуун байж амьдралынхаа сүүлийн өдрүүдэд тийм шүү. Би сайхан амьдралаар амьдралаа. Би Бурхны хүссэн амьдралаар амьдрсандаа итгэж байна гэж хэлэх үү? Эсвэл өдөр бүр хүн болгон таныг магтсан амьдралаар амьдрмаар байна уу? За хэлээрэй. Алло. Заримд нь шийдвэр гаргахад хэцүү ах шиг байна. Бид итгэлтэйгээр хэлэх хэрэгтэй. Итгэлтэй байхгүй бол адал явдалтай амьдралтай байхгүй. Бид бүгдийн итгэлийг хаадаг, мухардуулдаг зүйл бол айдас юм. Би хэдэн жилийн өмнө урмаар дүүрээ амьдрах нь гэдэг ном бичсэн. Би эхлээд айж байсан ч хий гэдэг нэр өгөхийг хүссэн. Энэ ном айдаст бичсэн захиагаар хэлдэг бөгөөд би танд уншиж өгье. Эрхэм айдсаа. Би яагаад эрхэм гэж онцлсан бэ гэхээр би удаан хугацаанд дотно харилцаатай байсан болохоор эрхэм биш боловч эрхэм гэж дуудлаа. Өөр чи намайг эхлэхээс дуусах хүртэл бүх зүйлд нөлөөлдөг. Чи надад худал ярьж дуртай хийхийг хүссэн юм минь хийлгэхгүй байлгадаг. Оронд нь утгагүй зүйлтэй нөхөрлж байсан. Тэгээд ямар ч зүйлд бэлэн байдаггүй нэгэн болсон. Харин энэ захиаг бичиж байгаагийн учир нь би зөвхөн урагшаа алхаж айхгүй гэдгээ хэлэх гэсэн юм. Би байгаа нөхцөлийг мэдэрч байгаа ч тушаалыг чинь би дахиж биелүүлэхгүй. Надад Есүс гэдэг найз байгаа. Тэр намайг хизээж орхихгүй, хаяхгүй гэж амласан. Надтай үргэлж хамт байх болно. Тэр бол хүчрэх найз минь. Чи хүчтэй ч гэсэн түүний хүч чинийхээс хавьгүй илүү их юм. Чи миний эсрэг байсан ч Есүс миний дотор байгаа. Хүчрэх нэгэн миний дотор байгаа. Тэр чамаас хамаагүй илүү агуу нэгэн. Тийм болохоор би чамайг над дээр дахин ирэхийг зөвшөөрөхгүй. Чамайг би дахиж хизээж тоохгүй, орхих болно. Би өөрийн шинэ найз Есүстэй найзлаа дотно болж байгаа. Тийм болохоор чам зарцуулах цаг надад байхгүй. Намайг урамшуулдаг Есүстэй би илүү цагийг өнгөрөх болно. Тэр надад өөрөөр амьдрах шин замыг зааж өгдөг. Тэр нь баяр хөөртэй адал явдалтай шин амьдрал. Айх зүйл байхгүй амьдрал. Би бас чамтай удаан хамт байсан болохоор өөрийгөө хамгаалах арга мэднэ. Би айдуулах олон хүнд чамайг хулгайч, худалч гэдгийг чинь бас хэлэх болно. Би хэдэн жилээ дэмий үрсэ. Гэхдээ одоо чөлөөлөгдөд би илүү сайн үр жимс гаргах болно. Эрхэм айдас минь намайг Есүс дээр авчирсан баярлалаа. Чиний утгагүй болгосон амьдралаас би чөлөөлөгдөж Есүстэй уулзсан. Тэр намайг чөлөөлсөн. Миний захианы дараа чи миний цагийг өрөх гэж над дээр ирнэ гэж бодож байвал өмнө нь хэлчихье. Би Бурханд итгэх итгэлээр дүүрэн айх айдасгүй нэгэн болсон.
чин сэтгэлээсээ баттай гэдэг нь таны нэрийг тодорхойлтуулна. Та энэ номыг худалдаж аваад уншиж эхлэх хэрэгтэй. Хэрэг бурхан танаар нэг зүйл хийх гэж байгаад итгэж байвал бэлэн байж айж байсан ч хийгээрэй. Айдас бол муу сүнсний өгдөг мэдрэмж бөгөөд биднийг унгах гэсэн оролдлого юм. Би хамгийн анх удаа миний нэрлснээр анхны томоохон сургалт зааж байснаа мартдаггүй юм. Би 200 хүнд заах болсон бөгөөд энэ надад асар их хүн байсан. Нэг конференц Флоридагийн Джексонвилд болсон. Энд заах байсан багш нь ирэх болсон болохоор тэр хүн нь намайг мэддэг, намайг таньдаг хүн байсан. Ер нь бол би анх хичээл заахаар сонгогдсон хүн биш байсан. Тэгээд би гол хичээл заах хүн биш, бүлгээр ажиллах хэсэг заах байсан. Тэгээд эхний орой 900 хүн надад 9 сая хүн юм шиг харагдаж байсан. Тэгээд эхний эгнээнд нь пастор, доктор гэх мэтийн хүмүүс, чуулганы ахлагч, тэгээд профессор гэдэл хүмүүс сууж байсан, дунд нь Жойс сууж байсан. Тэгээд надад эвгүй байсан. Ямар байсныг мэдэж байна уу? Муу сүнс намайг өчүүхэн гэж харагдуулахыг хүсэж байсан. Тэр таныг ч бас хэрэггүй өчүүхэн гэж харагдуулахыг хүсдэг. Тэр бол худалч. Тэрнтэй нүүр тулахгүй бол тэр чамайг тайван орхихгүй. Тиймээс би итгэж байгаа хийх хэрэгтэй зүйлээ хийх болно. Би айж байсан ч хамаагүй хийн. Би хийн. Бурхан надаар юу яг одоо хийх хүсэж байна, тэрнийг би хийх болно гэж хэлээрэй. Амен. Тэгээд бүлгээр ажиллах хичээлийг заах багш нар хичээл дээрээ юу заахаа 2-3 минут яриад дараа нь хүмүүс аль хэсэг тамрагдахаа шийдэх хэрэгтэй байсан. Тэгээд би босоод би ямар хичээл заахаа хэлсэн. Тэр үед би Галат 3:3-ыг заах байсан бөгөөд үйлсээр бус нэгүслэр бид өөрчлөгддөг тухай заах байсан. Тэгээд би босоод хүмүүст хэлэх гэтэл айгаад ам гацаад амнаас хачаа аваа гарч байх шиг л надад санагдаж байсан. Та мэдж байгаа хаа? Айхаар угаалгын өрөө ормоор сандраад, хөлс гараад, оюухан хачин болчихдог. Тэгээд яадаг гэж бодож байна уу? Муу сүнс чихэнд чинь чийж энэ багаас гарлаа да. Чи амжихгүй эндээс явсан нь дээр. Буцаад байгаа газар Миссуригийн Фентонд очиж тэндээ үлдсэн амьдралаа чимээгүйхэн өнгөрөө гэж хашгирч байх шиг л байсан. Тэгээд надад сонголт үлдсэн. Та бүгд амьдралынхаа туршид өдөр бүр ямар нэгэн зүйл дээр шийдвэр гаргаж байгаа. Та үн цэнтэй зүйл хийж байгаа бол төлөөс төлөх хэрэгтэй байдаг. Хаана өөрийгөө сорхихоор газар байна. Тэнд л шагнал байдаг шүү дээ. Ийм үг сонсч байсан уу? Надад 2 сонголт байсан. Тэндээс гараад гэрлүүгээ уйлаадгүй эсвэл оролдоод үзэх. Тэгээд би амаа нээгээд заах хичээлээ тайлбарлаж эхэлсэн. Харин дараа өдөр нь миний хичээлд өрөө дөрөнхөө ирж үүдэн дээр хүртэл зогсож байсан. Тэд миний авчирсан бүх зүйлээс сургаалтай кассетийг худалдаж авч байсан. Хэрвээ зарсан бол ширээний бүтээлэгч авах байсан баха. Библиэлд сургаалт үгс тайлбар Библиэлд миний дуртай ишлэл байдгийг. Тэнд ухаантай хүн алдрыг өвлөж авна. Бүх хүндлэл болон цэнийг. Харин ичхэн өөртөө итгэх итгэл өөрийгөө мунхаг байдалд оруулдаг. Яагад гэж юу? Яагад гэвэл та өөртөө сэтгэл готрно.
Амен. Бусад хүмүүс ч сэтгэлээр унана. Би хүмүүст хайртай, хүмүүстэй хамт явах дуртай, найзуудтайгаа явах дуртай. Гэхдээ олон жилийн өмнө би хамгийн сайн найз ч гэсэн хэрэг болсон үед хамт байдгүй маа гэдгийг ойлгосон юм. Тэднийг ойлгосоо гэж хүссэн ч тэд ойлгодгүй. Тэд муу учраас биш, зүгээр л хүн шүү дээ. Паул махан бид бүү итгэ гэж хэлсэн. Итгэл гэдэг бол дараагийн алхмаа мэдгүй ч алхаж эхлэх юм. Үнэхээр урам зориг хэрэгтэй шүү. Ягд гэдгийг мэдхүү, ягд гэвэл бид эхлээд бүгдийг харж байж алхах дуртай. Юу болохыг урдчилж мэдэх нь чухал байдаг. Та нар Израильчууд хөлөө усанд дүрхээс нааш Ярдан гол хуваагдаагүй гэдгийг мэднэ үсттэй. Тийм болохоор та нарын зарим нь хөлөө эхлээд дүрх хэрэгтэй байж болох юм. Тийм шүү. Та өөрийгөө зөв алхам хийж байгаа гэдгээ мэддэг байх хэрэгтэй. Гэхдээ буруу байсан ч тэглээгээ дэлхийн төгсгөл болчихгүй шүү дээ. Бурхан минь би алдсан байвал яах вэ? Бурхан минь би алдсан байвал яах вэ? Бурхан минь би алдсан байвал яах вэ? Би сайн санаж байна. Би машин барьж байхад бурхан надад би яг л бурхантай барилдаж байгаа юм шиг л бурхан намайг хий гэсэн болов би алдвал яах болж байна гэдэл. Тэгсэн тэр хэрвээ чи алдсан байвал би чамайг буцаага залруулна гэж хэлсэн. Энэс сурах хэрэгтэй алдсан байлаа гэд дэлхийн төгсгөл болохгүй шүү дээ. Ягд бид заримдаа алдаа хийхээс тэгтлээ айдаг байна. Хэрвээ та Христ дотор хэн гэдгээ мэдэх юм бол хийж байгаа зүйлээ илүү ойлгох болно. Та нарын дунд жүжигчин Джон Кроуфорд гэдэг эмэгтэйг таньдаг хүн байна уу? Сонсч байсан ч юм уу? Би уншиж байсан юм л да. Нэг удаа тэрнээс нэлээд настай болоод жүжиглэхээ болсныхан дараа та чинь Джон Кроуфорд мөн биз дээ гэж хэлсэн байна. Би лав. Хэнийгээ надаас та Жойс Майер мөн биз дээ гэж надаас битгий асуугаасаа гэж залбирдаг шүү. Хэрвээ тийх юм бол тэд надаас сургаал сонсох хэрэгтэй болно доо. Би юу гэж хариулах вэ гэвэл тийм ээ мөн байна. Одоо ч тэр гэж хариулна. Миний хэн гэдэг маань хийж байгаа зүйлтэй минь огт хамаагүй. Тандал гэж хэлэхэд би одоо ч суралцж байна. Та нар ч бас сурч байгаа үсттэй. Хүн болгон хийж байгаа зүйлээ насан туршдаа хийх албагүй шүү дээ. Та ямар нэг зүйлд хичнээн сайн байсан ч танаас илүү сайн хүн хизээ нэг өдөр гарч ирэх л болно. Нэг өдөр та хөгшин болох л болно. Та хийж байсан зүйлээ хийж чадахаа болох өдөр ирэх л болно. Тийм болохоор та хийж байгаа зүйлийнхээ үн цэнийг сайн ухаарах хэрэгтэй. Та өөрөө хийж байгаа зүйлээсээ ч хавьгүй илүү дээр. Тийм болохоор та удирдах зөвлөлд байна уу? Зүгээр энгийн нэг юм байна уу? Огт хамаагүй. Огт хамаа байхгүй. Бидний юу хийж байгаа нь огт хамаагүй юм. Хамаатай цорын ганц зүйл бол би бурхны хүссэн зүйлийг хийж байна уу гэдэг юм. Таныг аргаж татаж байгаа зүйл юу ч вэ? Айдас ч вэ? Та хаяад ирэх чөлөөгөө олж ав. Та өөрийн итгэлээ өөртөө биш бурхан тавьснаар та ялтыг олж авах болно. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.